Сайн байцгаана уу? Намайг Одгэрэл гэдэг. Би үл хөдлөх хөрөнгийн салбарт 10 дахь жилдээ борлуулагч болон зөвлөх үйлчилгээ өгч ажиллаж байна. Энэ удаагийн дугаартаа үл хөдлөх хөрөнгийн борлуулагчид зориулж дараах бяцхан зөвлөмжийг өгмөөр байна. Ингээд үл хөдлөх хөрөнгийн борлуулагчийн хувьд хуурамч инээмсэглэсэн, худлаа амласан, зарахын төлөөх улайрагч ийм хүмүүс болвол одоо энэ салбарт удаан ажиллаж чаддаггүй. А харин ажилдаа дур сонирхолтой, чаленжинг буюу өрсөлдөөнч байж чаддаг, за мөн шаргуу хөдөлмөрлөгч, өөдөө тэмүүлэгч ийм хүмүүсийн хувьд үл хөдлөх хөрөнгийн салбарт тогтвортой удаан ажиллаж чаддаг. Учир нь үл хөдлөх хөрөнгийн ажил бол маш их хүнээс хүч шаардсан байдаг. Энэ нь өдөрт маш олон хүйтэн дуудлагыг хүлээж авах, за тухайн харилцагчийн хүссэн үед байрыг очиж үзүүлэх гэх мэтчлэн төлөвлөхийн аргагүй ийм нөхцөл байдалд ажилладаг учраас та дээрх зөвлөмжийг дагаж мөрдөөрэй гэж зөвлөмөр байна. Ингээд үргэлж зөвлөдөг үнэнч хамтрагч Mesco Одгэрэлтэй байсанд баярлалаа. Танд амжилт хүсье.